Hej! За энэ шар алдсан хаан ингээд сэтэрлэгдэжээ. За. За ингэж сэтрэлж байна. Аа бай. За. Сэтрэлж байна. Зүгээр зүгээр. Хан сэтрэл. Зүгээр. Аа ямаа зүгээр байна. Оо чөл. Хараа гараа. За. За тэн. Бороо дөрв механик. Бороо дөрв. За тухамд нь хөрөх гэсэн байна. Тухамд нь сүүгээ хөрөх. За. Сайн дууч яваад. Сайн хөрөх. Бороо гинтүү. Тэгээс хэн тух мух магнес агнаг юм. Оо. Нуруундаа бинэ л гэсэн. Нуруу гурууд яа наад нуруун дээрээс. Майга сайн ээ. Ааа. Ий. Тэм хатгац. Хийти нэг баянгийн хийти нэг үхрүү байдаг тий. Тий. Хатга хаан зүг. Гүцэн дэ зүг. Гүцэн зүг. Гүцэн дэн бол. Биш юу нада. Эврэнтэн зүг. Эврэнтэн зүг. Гүцэн дэ зүг. Гүцэн дэ. Эл өөр. Оно донал тэгэл шигдэхгүйгээр л өйнө зүг. Юм хүн хацаа. Хай харгуу тий. За би гар хийцэн. За. Тоон тш. Тоон тш. Одоо сайхан тоон тш. Юу яах. Монгол зүг. Монгол ч юм уу хий чи яах юм бэ тамаа жаргааж байгаа юм жаа ёо. Ой чамагстай. Өт зүгээр их сул уул унах хайгдчих штэ байна. Наахын шаргалцаа. Нүгээр хараацаа тэгээд ингээд онгон болж байгаа юм чи. Гэ нэртэй. Онгон дашкан болж байгаа нэ. Чамайг хайрлаж байгаа. Тэ уулуу очи. Энэ гайгүй ч. Тайвширч. Малан пинтэ нэм мөргөлдөд гайгүй гайгүй. Боч юм шиг байна. Баггүй. Өтөөс сон. Ари чам юм шиг. Гүй. Хайгт чинь яах вэ? Нас алхинд хайгт чинь. Сайн богонд. Бүр сайн богонд гээд. Олон цагтэр байсан бол бүр сайн. Цагаа авдаг чи. Бүр дал юу нэ? Цагаа авдаг ч өдөө. Юу нэ хас авчирсан шээ. Нөгөө. Жагаа. Хар өрнө. Хар өрнө. Заагаа уусу дааш. Ингаа баг. Оо. А тош орто. За яах нь хүний юм бэ? Араас хэрэгтэй биш. Тахаас уул овч. Наци хишиг унтаа ягчих гэдэг. Яа. Хишиг унах. Оо. Оо гараа, оо гараа. Оо. Шонгоныг ууч. Оо. Хайш. Хайш. Оо. Оо. Амчин сонгочтой байж байгаа. Оо. Өөр хэм. Өөр хэм байл хангаад. Яа. За гараа.
Тэр юм байна. Цэцэл авах уу? Ой. Цэцэл авах. Цэцэл авах. Тий. Тий. Чиг я номонд гоо гэж байна. Номонд байна гэж өрөг. Тэгээ. За тавчих. За. Оо ямаа дөх. Аа. Зоо. Чи юм зүрх юм бэ? Эй, гүйл хийнэ. Янз сайхан юм байна ма. За, явтаа нэг камер. Камерлаг байна. Яв уучуу цагаа. За, сүүр. Нарандаа эхэлж өргөө. Сүүгээ сайхан бодо. Аа, хэвээ. Маш намайг яасай. Аа. Маш миний бодлоо.